Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэг өнөөдөр улсын хуралд тангаргаан өргөлөө. Ерөнхийлөгч тангар өргөснөөр бүрэн эрх нь хэрэгжиж эхлээд байна. Улсын хурлын хүндэтгэлийн хуралдаан Монгол улсын ерөнхийлөгчийн тангар өргөх ёслол төрийн ордны Их Монгол танхимд болсон хүндэтгэлийн хуралдаан болон тангар өргөх ёслолд улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд, үндсэн хуулийн цэц, улсын дээд шүүх, Монгол улс дахь гадаадын улс орнуудын дипломат төлөөлөгчийн газруудын тэргүүнүүд болон өмнө Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлын дарга ерөнхий сайдын алба хашиж байсан төр нийгмийн зүтгэлтнүүд бусад төлөөлөл оролцлоо. За, Монгол улсын үндсэн хуулийн дагуу зохион байгуулагдсан Монгол улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийн үр дүнгээр сонгогчдын дийлэнх олонхын санал авсан Ухнагийн хүрэлцүүхийг Монгол улсын ерөнхийлөгчөө сонгогдсон гэж үзэж, бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрсөн хуулийг Монгол улсын хурлаас баталсан. Одоо Монгол улсын үндсэн хуулийн 32 дугаар зүйлийн 2 зааснаар Монгол улсын ерөнхийлөгчөө сонгогдсон Ухнагийн хүрэлцүүх Монгол улсын хуралд тангар өргөнө. Монгол улсын тухайн тогтвол өргөнөх байдал Монголын ард түмний эрхчлөлөө үндэсний нэгдлийг эрхэмлэн хамгаалж үндсэн хуулийг дээдлэн сахиж Монгол улсын ерөнхийлөгчийн үүргийг шударгаар гүйцэтгэх батлан намраллаа. Монгол төрийн дангийн шинээр сонгогдсон Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцээг үргэлжлүүлэхээр хүрэн байна. Нийгэмд шударгаас тогтооход нэн чухал асуудал бол хараат бас шударга шүүх прокурорын байгууллагатай байх явдал гэж Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцүүх үзэж байна. За, ерөнхийлөгчийн хувьд Монгол хүн эх орон газар нутгтаа эзэн байж байгалийн баялагийнхаа үр шимийг адил тэгш хүртэх явдал нь шударга осны бас нэгэн зарчим гэсэн байр суурьтай байна. Байгалийн баялагийг ашиглах төрийн бодлогыг урт хугацааны хөгжлийн бодлоготой уялдуулан тодорхойлж газрын хэвлийн баялагын үр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлэн Монгол сайхан эх орноо хүчрэг эдийн засагтай үйлдвэрлэгч, экспортлогч ус болгон хөгжүүлэхийн зэрэгцээ Монгол хүн бүр баялагтай эзэн байх тогтолцоо хөгжүүлэхэд төрийн бодлогыг чиглүүлэх шаардлагатай. Баялагтай эзэн Монголын төлөө гэсэн ард түмний хүсэл тэмүүлэл төрийн дөрвөн миний байр суурь цаашид улам биелэл болж үр шим, үр өгөөжийг нь манай ард хүм хүртнэгдэхт би итгэл төгс байна. Гэхдээ газрын хэвлийн баялаг бол дундардаг баялаг. Харин манай ард хүмний оюун санааны баялаг бол ундардаг баялаг гэдгийг бид ямар ч санаж байх ёстой. Тийм учраас байгаль дэлхийг хайрлан хамгаалж, байгалийн баялагаа ариг гамтай зүү зохистой ашиглах явдал нэн чухал гэдгийг Монголын хүн бүр оюун санаа зүрх сэтгэлдээ бодож явах учиртай юм а. Монгол хүний оюун санаа, үүгтүүх, өв соёл, зан заншил, бүтээл төрвөл, хэл соёл,
бичиг үсэг, мэдлэг боловсрал, нүүдэлчдийн соёл иргэншлигэд бид бүхэн ундран аримждаг баялаг асар их бий. Энэ баялаг бол даяар шиж үе дэлхийн ертөнцид монголчууд бид монголоороо үлдэх, монголоороо бахархах, монголоороо гоёх, монголоороо орших үнд суурь болох юм аа. Монголын ард түмний хамгийн том баялаг бол монгол хүн та өөрөө юм аа. Учир иймэд төрийн тэргүй миний бие дэлхийд өрсөлдөх чадвартай монгол хүнийг хөгжүүлэх өв соёл, үүх түүх, ёс заншлаа дэлхийн нийтэд сурчлан таниулах, үр хүүхдүүдтэй өвлүүлэн үлдэх, залуу хооч үеэ их хормч үзлээр хүмүүжүүлж, ард иргэдэд соён гэгэрүүлэх ажилд төрийн бодлогыг чиглүүлэн ажиллах болно. Ард түмнийхээ эв нэгдлийг нүдний цэцгийн мэт тайрлан хамгаалж, зөвийг сахиж эвийг эрхэмлсэн, эвлэрлийг дэмжсэн төрийн тэргүүн байх болно. Монголын ард түмний язгуур эрх ашиг, улс орны тусгаар тогтнол аюулгүй байдал, үндэсний эв нэгдлийн эсрэг аливаа бусармаг үйлдэлтэй хатуу тэмцэх болно гэж Монгол улсын эрхлэгч хүрэлцэх илэрхийлээд байна. Бас коронавирусны цар тахлыг хохирол багтаад авахд төр засаг ард түмнээрээ нэгдэн нийлж хамтын хүчээр тэмцэх явдал онцгой чухал байгааг төрийн тэргүүн сануулж байна. Мөн зэвсэгт хүчний ерөнхий командлагчийн хувьд байр сууриа илэрхийлээд байна. Миний Монгол улсын зэвсэгт хүчний ерөнхий командлагчийн хувьд батлан хамгаалахын эрх зүйн шинжилгээг үнэлгээрүүлэх, төрийн цэргийн байгууллагын нэгдвэл байдлыг хангах, зэвсэгт хүчнийг мэрэгсэн чадварлаг болгосон хөгжүүлэх, цэрэг дайчдыг инхийг сахиулах болон улс орны стратегийн бүтээн байгуулалтад оролцуулах, улсын хэр хамгаалтыг бэхжүүлэх, цэргийн цолны үнэлэмж, зохис тарилцааг бий болгох, зэвсэгт хүчин төрийн цэргийн байгууллагын алба хаагчдын нийгмийн асуудлыг сайжруулахад илүүтэй анхаарах болно. Өнөө үеийн монгол цэргүүд өвөг дээдсээсээ өвлөгдөн ирсэн дайчин уламжлалаа нэр төртөө үргэлжлүүлж, хүн төрөлхтний инх тайван аюулгүй байдлын төлөө нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах үйл ажиллагаанд идэвхтэй оролцож, эх орон ард түмнийхөө нэр хүндийг дэлхийн тавцанд өндөр төргөн монгол цэрэг дэлхийн цэрэг болж чадсныг ёслолын энэ өдөр бахтам сайхан тэмдэглэж хэлэхэд таатай байна. Монгол улсын эрхлэгч хөрөлсөхийн хувьд монгол төрийн гадаад бодлогын залгам чанарыг хангаж, мөнхийн хоёр хөрш болон гурав дахь хөршийн бодлогын үрээнд дэлхийн бусад улс орнтой тогтоосон найрсаг харилцаа хамтын ажиллагааг илүү өргөн хүрээнд хөгжүүлэхийн төлөө инхийг эрхэмлсэн нээлттэй бие даасан олон тулгуурт гадаад бодлогыг тууштай явуулах болно гэсэн байр суурийг илэрхийлээд байна. Үндсэн хуулийн зохицуулалтын дагуу Монгол улсын эрхлэгч бүрийн эрхээ 6 жилийн хугацаанд хэрэгжүүлэх юм. Харин Монгол улсын эрхлэгч хөрөлсөхөд улсын хурлын дарга Зандан Шатар Монгол улсын эрхлэгч сайд оюун эрдэнэ нар бараалхаж баяр хүргэж амжилт хүслээ. Зэвсэгт хүчний бий бүрэлдэхүүний хувьд Монгол улсын эрхлэгч зэвсэгт хүчний ерөнхий командлагч хөрөлсөхөд хүндэтгэл үзүүлэх ёслол Их Жанжин Скватрын талбайд боллоо. Өргөн Монгол улсын эрхлэгч зэвсэгт хүчний ерөнхий командлагч санаа Монгол улсын ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслолын ажиллагаанд Улаанбаатар цэргийн үрээний эртгэлэн салбарууд бэлэн жигснээ гэлтгий. Эрхэм нөхдийн амрын гэрээ. Монгол улсын эрхлэгч зэвсэгт хүчний ерөнхий командлагч хөрөлсөхийн хувьд Жанжин Скватрын хөшөөнд цэцэг өргөж их эзэн Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүллээ. Монгол